Сайн байцгаана уу? Ама хэллэна хоёр нь бичлэг хийн гэж амласныхаа дагуу бичлэгээ хийж байна өнөөдөр. Тэгээд бид хоёр нэг хэдхэн зүйлийн талаар өөрсдийнхөө үзэл бодлыг илэрхийлье гэж бодсон юм. Би яа нэг нэлчих болоод яриад байна. Тэгээд эхлээд хэлэхэд хүн өөртөө л зөвлөдөө. Гэхдээ бид хоёр ингэж боддیں۔ Маач байхаа гэлээсээ охид байна нар тийм. Нэгэнд нь хайртай, нэгэнд нь хайртай өстой чамгуулаад амьдрч чадахгүй нэ тэрэ гэчээд маргааш нөгөөдөр нь өөр охинтой үнсэлцээ сууж байна гэдэг чинь бас хэвэн бус үзэгдэл шүү дээ. Та нарын хувьд хэвэн бол бидний хувьд бол хэвэн биш. Тэгээд бас маач гэдэг үгний бас үгийг ойлгох тийм хязгаар нь өөр гэдэг ахaltaй хүмүүс халукаптор бол өөрийнхөө л ойлгодог тийм шалиг заваа навшин банзал гэж. За тэгээд дараагийн ярих юм халук ярина. Яхамар битүү. Окей. Тэгээд дараагийн ярих юм гэвэл бодмол өгтөө. Хүн бодож олно, хүн давхраанаа олно, клиентж олно. Бөөдөө тэр хайртай шал та. Тэгээд хүн тий хэмжээндээ бүх юмыг тааруулаад бодож олж хүн хэрвээ нэг өдөр нь давхраанаага контрцсан байвал сормосоо будгаа болдог ч юм уу, эсвэл кремтгэ болдог ч юм уу, эсвэл яахаа ч үгүй нэг юм ингээ хасаад гоё хэмжээнд нь бодуулгоо. Гэхдээ ингээд төрсөн өдөр тэмдэглэлт өдрүүд мөдрүүдээр бол болно шүү дээ тийм. Гэхдээ ингээд зарим шаазан гуглтай болтлоо. Ингээд цагаан саарл хоёр бүр бор саарл хоёр амар мэддэгдмээр ялгармаа. Тэгээд тийгэж бодгаа болооч бас за тэгээд хэдий бит хоёр бас зарим охтуудчиг тий том биш 17 8 хүрээгүй ч гэсэн хэмжээндээ бас нэлээд хэдэн хүмүүсээс их жаах гэж бодож байна. Ихч гэдэг нь нөгөө нэг насаараа ихч гэсэн үг л дээ. Тэгээд бит хоёроос дүү охтууд гэх юм уу тий 99 оны охтууд одоо бүх спорны асуудлаа жоохон нэмэх замбраатай байлгаач. Банд олгонтой л орооцолцсон. Ийм бандтай ч үерхчихсэн, тийм бандтай ч үнсэлчихсэн. Уулзаал бөхсөө байруулдаг ч юм уу, яадаг ч юм уу. Унтаж хэвтдэг. Уурандаа найзтай унтчихдаг ч юм уу те аюу гачин би бүр гайхаж байна. Тэгээд ингээд хүн амтаа энэ бичлэгийг үзэхэл ах те нэр хүндэнд тэгж халбааж яах вэ? Бит хоёр ч ямар гим хийсэн биш. Бит хоёр өөрсдийнхөө үзэл бодлыг хэлж байгаа. Тэгээд бас Facebook-т ингээд зураг нэг 200 300 хүрээд ч юм уу жоохон ихсээд ирэхлээр ингээд бие тоочдаг хүмүүс байдаг. Тэгээд тийм хүмүүс тандаж хэлэхэд наад лайк чинь хин ч бол хизээч бол яаж ч гуугаад болохоор лайк. Тэгээд нэг тэгэж бартамхаа болооч лайкныхаа лайк их байлаа гэж чи баян болохгүй ухаантай болохгүй найз охинтой болохгүй тийм биз дээ. Тиймээс над лайкныхаа зургаар амьдралаа шийдгээ жоохон болцвол зүгээр юм биш үү. Тэгээд өөр чин бисээ толгонд жирсэг нэг юм орж ирсэн байлаа. Юу хчлээ бисээ. Тийм зураг бүр амар янз тийм зураг болгоалдаг хөтөө зэ. Хүний зургийг тавьчаад миний зураг гэж хэлгээ байлаа чи хи гэж ингээд. Нэрэ за тэгэнгүүтээ зураг бүр амар янзлдаг хөтөө дээ. Нүдээ ингээд том болгочдөг зэ. Бүр хараад ахаалаад. Photoshop тэгэнгүүтээ нэг янз бүрийн дүүдэл юу хэлээ дээ. За нэг тийм амар тийм эффект ашиглангуудаа нүдээ томруулцдаг тэгснэ. Дээр биний охины зураг үзсэн чинь бөхсөө томруулж байгаа юм байна л та. Бөхс хоёроо гэсэн чинь хөхөө томруулсан чинь найзынхан цамцсан ингээд хамт ингээд бүхтээсэн. Тэгээд 6 янзлал цэвэрхэн янзлал зураач гэж бас хэлмээрээ. Тэгээ сквал бол ингээд амар хоцоож аваад ахуулах ч юм. Тэгээд ерөн болгон амдаараа тийхээс төрсэн биеэрэл ах сайхан штэ. Тэгээд нэг бөхсөөрөө нэг оролдоо томруулж оруулах шаардлагагүй штэ. Чи амар Монголд амьдэрдгүй хизээ нэгэн цаг чамтай таарлаа. Тэгэл чиний амьд төрхий чи харна штэ. Тэгээд зарим хүмүүс ялгаж хайцгаа болоосаа гэж бас хэлмээр байна. Тэгэл нэр хүндтэй гэсэн л үнгүүхээ болоосаа зарим охтууд найзан бол найзан чанартай л хахад хэрэгтэй. Бид хоёр бол ямар ч нуух хэрэггүй. Бид хоёр бол ямар ч бодоггүй айгүй тийм фристайл амар хоум стайл дагаа ойлгоцгоо нийт. За тэгээд Амогийн гэрээс бичлэгээ хийлээ. Бүгдээрэнд нь үтсэн баярлаа. Тэгээд бичлэг үзэн найзуудаа хайртай шүү гэж. За бай.